Монголын олон ястнууд эрт дээр үеэс шог хошин дуу зохиож дуулж ирсэн уламжлалтай билээ. Дорнод аймгийн Дашбалбар сумын өндөр настан үзэлгийн хүрэл медальт Дарийн Цагаан хүү. За, одоо явъя.